MBC NEWS мэдээллийн хөтөлбөрийн 5 гарагийн дугаар эхлэж байна. Мэдээллийн товчхонд анхаарлаа хандуулна. Өнгөрсөн 7 хоногт гэмт хэргийн шинжтэй 17 зөрчил бүртгэгдсэн байна. Ирээдүйн эзэд 2019 мэргэжил сонголтын лекц 10 дугаар сарын 11-ний өдөр Орд хөгжим жижигэн театрт болно. Улаан сумын 1-р багт нийтийн эзэмшлийн ганцхан удаг ажиллаж байна. Согтуугаар тээврийн хэрэгсэж одоодсон 18 зөрчил бүртгэгдэн шалгагдаж байна. Аймаг сумын төвийн бүсчилсэн хөгжлийн хөрөнгө оруулалтын хөтөлбөр техник тусалцааны төслийн баг Улс аймагт ажиллаж байна. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгээд анхаарлаа хандуулна. Мэдээ эхлэж байна. Аймгийн цагдаагийн газарт 10 дугаар сарын 1-ээс 7-ны хооронд нийт 66 гэмт хэрэг зөрчлийн шинжтэй гомдол мэдээлэл эртнээс гэмт хэргийн шинжтэй 17, захиргааны зөрчлийн шинжтэй 49 хэрэг бүртгэгдсэн байна. Аймгийн цагдаагийн газарт 2019 оны 10 дугаар сарын 1-ээс 7-ны хооронд иргэн аж ахуйн нэгж байгууллагаас гэмт хэрэг зөрчлийн шинжтэй нийт 66 гомдол мэдээлэл ирсэн байна. Энэ нь өмнөх 7 хоногтой харьцуулахад гомдол мэдээлэл 7 нэгжээр буюу 10.8%-аар буурс үзүүлэлттэй байгаа юм. 7 хоногийн хугацаанд гэмт хэргийн шинжтэй 17, захиргааны зөрчлийн шинжтэй 49 гомдол мэдээлэл бүртгэгдсэн байна. Нийт гарсан гэмт хэрэг зөрчлийг авч үзвэл өмнөх 7 хоногоос буурс үзүүлэлттэй байгаа боловч амь насаар хохирсон гэмт хэрэг 4, хүний эрүүл мэндийн халдваршгүй байдлын эсрэг гэмт хэрэг 4 бүртгэгдэж өмнөх 7 хоногоос өссөн үзүүлэлттэй байна. За Улс аймагт цагдаагийн газарт 2019 оны 10 дугаар сарын 1-ээс 10 дугаар сарын 7-ны 7 хоногийн хугацаанд иргэд аж ахуйн нэгж байгууллагаас гэмт хэрэг зөрчлийн шинжтэй нийт 66 гомдол мэдээлэл хүлээн авсан. За өнгөрсөн 7 хоногтой харьцуулах юм бол гэмт хэрэг зөрчлийн гомдол мэдээлэл 8 нэгжээр буюу 10.8%-аар бол буурсан үзүүлэлттэй байна. За үүнээс гэмт хэргийн шинжтэй 17, зөрчлийн шинжтэй 49 гомдол мэдээлэл бүртгэгдсэн. За гэмт хэргийн шинжтэй гомдол мэдээллийг 17 гомдол мэдээлэл бүртгэгдсэн бол өнгөрсөн 7 хоногоос бол 2 нэгжээр буюу 13.3%-аар бол өссөн. За үүнээс амь насаараа хохирсон гомдол мэдээлэл 4 байна. За өнгөрсөн 7 хоногоос бол 3 нэгжээр буюу бол 4 дахин өссөн. За зам тээврийн нууцлалын улмаас нэг хүний амь нас эрсцэн. За бусад байдлаар 3 хүн нас барсан. За мөн хүний эрүүл мэндийн халдваршгүй байдлын эсрэг гэмт хэрэг бол 4 бүртгэгдсэн бол өнгөрсөн 7 хоногоос бол 1 нэгжээр буюу 33.3% бол өссөн. За мал улаалах гэмт хэрэг бол 2 бүртгэгдсэн бол өнгөрсөн 7 хоногт бол ижил төвшөнд. За иргэдийн өмчийн улаалах гэмт хэрэг бол 2 бүртгэгдсэн бол өнгөрсөн 7 хоногоос бол 2 нэгжээр буюу 50%-аар бол буурсан байна. За зөрчлийн шинжтэй нийт 49 гомдол мэдээлэл бүртгэгдсэн бол өнгөрсөн 7 хоногоос бол 11 нэгжээр буюу 16.9%-аар бол буурсан. За өнөөс бол гэр бүлийн хүч хэрхийллийн үйлдэх зөрчил 6 бүртгэгдсэн бол өнгөрсөн 7 хоногоос бол 3 нэгжээр буюу 33.3% бол буурсан. За мөн иргэдийн амгалан дайм байдал алдагдуулах зөрчил 4 бүртгэгдсэн бол өнгөрсөн 7 хоногоос 2 нэгжээр буюу 33.3% бол буурсан. За согтуугаар тээврийг эрсэлж удаахдах зөрчил бол 19 бүртгэгдсэн. Өнгөрсөн 7 хоногоос 2 нэгжээр буюу 9.5 буурсан боловч согтуугаар тээврийг эрсэлж удаахдаж одоо автобус гарах одоо согтуугаар тээврийг эрсэлж удаадах зөрчил бол энэ буурахгүй байна. За мөн гудамж талууд бие зүй усаар авч явсан зөрчил 3 бүртгэгдсэн бол өнгөрсөн 7 хоногоос бол 6 нэгжээр буюу 66.6%-аар бол буурсан байна. Гарсан хэрэг зөрчлийг нутаг дэвсгэрээр навч үзвэл сагил суманд 1, малчин суманд 1, үлгий суманд 1, өндөр хангаа суманд 3, наран булаг суманд 2, өмнө говь суманд 3, цагаан архан суманд 4, түргэн суманд 1, зүүн говь суманд 1, тариалан суманд 3, тис суманд 2, өндөр хангаа суманд 4, улаан суманд 45 гомдол мэдээлэл тус бүртгэгдсэн байна. Нийт 18 сумаас өнгөрсөн 7 хоногт 13 сумандын гэмт хэрэг зөрчлийн хэрэг бүртгэгджээ. За гэмт хэрэг захиргааны зөрчил үйлдэгчийн нутаг дэвсгэрээр навч үлдвэл наран булаг сум 2, тис 2, өмнө говь 1, тариалан 3, сагил 1, түргэн 2, зүүн говь 1, малчин 1, за түргэн 1, өмнө говь 2, өндөр хангаа 4, үлгий 1, улаан говь суманд бол 45 гомдол мэдээлэл тус үйлдэгдсэн байна. За энэ 7 хоногт 17 гэмт хэргийн шинжтэй гомдол мэдээллийг 90 хэрэг үүсгэж татгалзсан саналтай 3 гомдол мэдээллийг аймгийн прокурорт хяналтанд хөргүүлж яллах дүгнэлт үйлдвэрлэх саналтай 2 хэрэг хэрэгсгүй болох саналтай 1 хэргийг бол тус прокурорын газарт хөргүүлсэн. За мөн зөрчлийн шинжтэй 9 гомдол мэдээлэл зөрчлийг иргэнэж зөрчлийн 3 гомдол мэдээллийг зөрчлийн шинжгүй үндэслэлээр хааж шийдвэрийн хуудасаар 18 зөрчилд 1,175,000 төгрөгөөр тургаж за 11 шүүхээс 7-оос 30 оны хугацаагаар баривчлаж 10 жолоочийн тээврийг хэсэлж болох эрхийг бол хаасж эрхийг хассан байна.
За өнгөрсөн 7 хоногийн мэдээллийн шинжилгээ хийгээд иргэдэд анхааруулахад согтуугаар тээврийн хэрэгсэлж болоодох зөрчил бол буурахгүй байна. За цагдаагийн газраас бол хяналт шалгалтыг бол тогтмол хийж байна. За мөн архитектурын согтуурхалтад тэмцэх телеkamерын хяналт тусгаарах хэмжээний хүрээнд ус амын хэмжээнд үйл ажиллагаа болдог согтуурлахын давталдаг үйлчлэлдэг тусгай зөвшөөрлөлт аж ахуйн нэгжид гинтийн шалгалт хийж за мөн телекамеруудын одоо чанарыг шалгаж за мөн хугацаанд мэдгдэл өгч ажиллаж байна. За мөн хөтний үйлрэл эхэлж байгаа учраас иргэдэд бас анхааруулахад угаартах зуухныхаа аюулгүй байдлыг одоо хангаж за иргэд бол сунар сэмштэй өөрсдийнхөө аюулгүй байдлыг хангасаа гэдгийг бас цагдаагийн газар бас уриалж байна. Өнгөрсөн 7 хоногт гэмтгэрийн шинжт 17 гомдолд эрүүгийн хэрэг үүсгэж татгалзах саналтай 3 гомдол мэдээллийн прокурорын хяналтанд хүргүүлсэн байна. Мөн архитектурын согтуурч захиргааны зөрчил гаргасан 31 хүнийг саатуулсан өмнөх 7 хоногоос нэг жир өссөн үзүүлэлттэй байгаа юм. Өнгөрсөн 7 хоногт согтуугаар тээврийн хэрэгсэл жолоодсон зөрчил дийлэн хувийг эзэлсэн бөгөөд амнасаараа хохирсон бусдын биед халдах гудамж талбайд зөв бүс үйлдэл гаргасан зөрчил дийлэн хувийг эзлэж байгаа бөгөөд цагдаагийн газраас гэмтгэр зөрчлийг бууруулах зорилгоор архи согтууруулахундаа худалдаалдаг аж ахуйн нэгж байгууллагуудад гинтийн хяналт шалгалтыг зохион байгуулан ажиллаж байна. Дараагийн мэдээ. Ерөнхий боловсролын сургуулийн ахлагын ангийн сурагчдыг мэргэжлээ зөв сонгоход нь туслах зорилгоор засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газар ирээдүйн эзэд 2019 мэргэжил сонголтын аяныг 3 дахь жилдээ 2019 оны 9-р сарын 23-наас эхлэн 11-р сарын 23-ны хооронд орон даяар зохион байгуулж байна. Манай аймагт мэргэжил сонголтын лекц 10-р сарын 11-ний өдөр ойрд хөгжим жижигэн театрт зохион байгуулагдах юм байна. Засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газар хөтөлбөр нийгмийн хамгааллын яам боловсрол соёл шинжилгээ ухааны спорт яамны дэмжлэгтэйгээр ирээдүйн эзэд 2019 мэргэжил сонголтын аяны хүрээнд өсвөр насны хүүхдүүдэд ирээдүйд эзэмших мэргэжлээ зөв сонгохтой холбоотой мэдээлэл өгөх нарийн мэргэжлийг сурталчлан таниулах зорилгоор ирээдүйн эзэд 2019 мэргэжил сонголтын аяныг улс орон даяар 3 дахь жилдээ 2019 оны 9-р сарын 23-наас эхлэн 11-р сарын 23-ны хооронд өрнүүлж байгаа бөгөөд аяны лекц манай аймагт 10-р сарын 11-ний өдөр 15 цагаас ойрд хөгжим жижигэн театрт зохион байгуулагдах юм байна. Засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газраас ирээдүйд мэргэжил сонголтын аяныг 3 дахь жилдээ зохион байгуулж байна. Тус аяны хүрээнд мэргэжлийн баг хуваарийн дагуу 21 аймаг 9 дүүрэгт ажиллаж байгаа. Манай аймагт 2019 оны 10 сарын 11-ний өдөр ирэхээр байгаа. Тэгээд ойрд хөгжим жижигэн театрт 15 цагаас ахлагын сурагчдыг зориулаад мэргэжлээ хэрхэн зөв сонгох талаар лекцийг үн төлбөр өгөх байгаа. Тэгээд ахлагын сурагчдыг энэ лекцэнд ирж мэргэжлээ сонгох талаар мэдээлэл аваасаа гэж хүсэж байна. Тэгээд бас уриалж байна. Ерөнхий боловсролын сургуулийн ахлагын сурагчид ирээдүйн эзэд 2019 мэргэжил сонголтын лекцэнд хамрагдаж ойрт тохирсон мэргэжлээ хэрхэн яаж зөв сонгох талаар болон мэргэжлийн байгууллагын мэргэжилтэн багш нартай уулзна зөвлөх үйлчлэгээ авч цаашид хүссэн мэргэжлээ эзэмшихийн тулд юу хийх ёстой талаар харилцан ярилцсан мэдээлэл үйлчлэгээ авах боломжтой юм. Аймгийн гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газраас ерөнхий боловсролын сурагчдыг орон даяар өрнөж буй ирээдүйн эзэд 2019 мэргэжил сонголтын лекцэндээ идэвхтэй оролцохыг уриаллаа. Дараагийн мэдээ. Манай телевизийн болж байгаа бушгүй шууд нэвтрүүлэгт 1-р агийн нэрэгдээс чандамны 2-р буудлын худаг ажиллахгүй байгаа гомдол ирсэн. Бидвэхэн тухайн газарт нь очиж мэдээлэл бэлтгэснийг одоо хүргье. Манай телевизийн болж байгаа бушгүй шууд нэвтрүүлэгт Улаанбаатарын 1-р баг буюу чандамны нэрэгдээс чандамны нийт эзэмшлийн худаг ажиллахгүй байгаа талаар гомдол ирсэн. Манай телевизийн сурвалжлах баг газар дээр нь очиж үзэхэд чандамны 2-р буудлын худаг ажиллахаа болоод удаж байгаа талаар иргэд ярьж байсан юм. Чандамд нийт эзэмшлийн 2 худаг байдаг бөгөөд 2017 оноос эхлээд 2-р буудалд байрладаг нийт эзэмшлийн худаг ажиллахаа болсноос хойш 2-р буудлын ойролцоо байдаг айл өрхөд 6-аас 700 метрийн зайтай 1-р буудалд байрлах нийт эзэмшлийн ганцхан худагнаас үндэсний усаа авдаг болсон байна. Тэрээр 2-р буудалд байрладаг худаг нь социализмын үед баригдсан 60 метрийн гүнээс өндөрдөг цэвэр цэнгэг устай худаг бөгөөд иргэд тус худгийг ажиллуулж өгөхийг хологдох багийн дарга болно. Сумын удирдлагуудад хэлдэг боловч тус багийн иргэдийн үгийг тоодог удирдах албан тушаалт байдаггүйг 1-р багийн иргэд хэлж байлаа. Yan дээр үед социалистийн үед гарсан худгоо yan 50-60 метрийн гүнд байдаг сайн устай худаг. Тэгэд yan удин урднаас нааш yan худаг хаагаа хийж гисэн нэрээс ажиллуулах энэ нэг хүн
бас нэг гэрүүфтэй хүн уул нь ажиллаж байсан. Тэгтлээ цагдаа зөвшөөрөхгүй байгаа юм гэж хэлээд хаагаа хийчихсэн. Тэгээд цагдаа болохлаа яг сард 10,000 цаас ажилласан хүн 10,000 цаас өгнө ажилласан хүн. За тэгээд илүү ашиг нь бол тэр нам хэдэн 1000 төгрөг амна тэр хамаахгүй сард 10,000 цаас төлчихээд авал бид хүн ажиллуулна тэр хүнийг явуулж гэж хэлсэн гэж ялаа. Тэгэхээр тийм хүн ямар юм байд юм. Тэгээд тэр нь бас зөвшөөрөөгүй юм шиг байлаа. Тэгээд сүүлд нь манай энэ сум авсан л гэсэн тийм яриа гарсан юм. Тэгээд манай энэ засаг дарга тэр жавд би удаа дараа хэлээд худгаан ажиллуулж өгөө тэнэ тэр бас зас янзлж өгөө гэсэн гоо зас янзлаад ажиллуулна би нам диви болвч ажлыг тэгээд удаа би хийсэн чинь за танд 10,000 цаас өгнө сард та тэгээд ажиллуулж өг гэж байна. За тэгэхээр энэ худгнаас хажуудаа халуун ус юм байна шүү. Халуун устаа. Тэгээд энэ халуун уснаа байг гэх тамаагүй байна. Худгийг ажиллуулад өгмөр байна. Манай энэ чандмын худгууд ирээсээ бүгд юу та хувьд. Тэгээд энэ ганц худ гэдэг миний одоо энэ. Энэ ганц худ өрлөө гардаг. Энэ нь шүү дээ дотор талын тогтчлолтой шүү дээ. Их муу. Доторгийн тэр нэг ганц ийм пивэр ёнгс тавьчихсан. Тэгээ боллоо. Тэр нь одоо ариун цэвэр тангалж байгаа юм уу? Одоо энэ багийн нэмчээ шүү дээ тийм ээ. Эднэр гашаад багийн даргамаар гашаад сайхан визад янзлаа тогтчуулаад энэ доторхийн шаллаад гадна доторхийн бүгдийн сайхан яагаад чинь бас хүний эрүүл авах хэрэгтэй шүү дээ тийм ээ. Тэгээд болж өгөө зүгээр шүүлтээр тавиад инфляцийн арт түмний бас амьдрал тийм ээ. Бас эрүүл мэндэл хэрэгтэй. Тиймээс одоо энэ арт түм бас ойлгож байгаа хоёртан одоо жишээ нь нөхөр ярьлаа тийм ээ. Гэдгийг бас зөвхөн ойлгох хэрэгтэй тийм ээ. Бас нийлж хамтраа тэр багийн дарга тэр нийгмийн ажилтан ажиллуулад тиймээс ганцхан юм хэлээд байгаа тэр аймгийн иргэн төлөвчдийн хурлын төлөөлөгч мэддэг гээд тэр хүн чинь аймаг сонгогдсон болохоос биш заавал тэр хүн яагаад байх юм байхгүй шүү дээ тийм ээ багийн дарга нийгмийн ажилтнаа явж алт юмдаа сайхан ажиллаад нэгтэй гудамж талбайн цэвэрх нь тийм ээ уудаг усан цэвэрх нь тиймээс зам явдаг зам харгуун цэвэрх юм байв энэ соёлч мэт бас амьдрал авах хэрэгтэй тиймээс ийм л байна. Тус худаг нь хажуудаа халуун устай бөгөөд иргэд халуун ус нь хамаагүй юм а гэхэд цэвэр цэнгэг чанарын шаардлага хангасан худгийг нь ажилуулад өгчвөл чандам нь нийт эзэмшлийн 2 худагтай болох бөгөөд 600-аас 700 метрийн зайнаас үндэсний усаа авдаг 2 дугаар буудлын айлрахуд 100-аас 200 метрийн ойрхоноос усаа авах боломж нь бүрдэх юм байна. онд усын хэмжээгээр 364.8 мянган гад үр тариа үнээс 340 мянган гад Улаанбуудай 14-өөс 8 мянган гад Төмөс 8 мянган гад Өхөнсийн ногоо 82.4 мянган гад Тосны 42 мянган гад Тэжээлийн ургамал нийтдээ 512 мянган гад тариалалт хийсэн урдчилсан балансаар 441.9 мянган тонн үр тариа үнээс 420 мянган тонн Улаанбуудай 176.8 мянган тонн Төмөс 91.2 мянган тонн Өхөнсийн ногоо 38 мянган тонн тосны ургамал 84.8 мянган тонн малын тэжээлийн ургамал тус хураан авах үржилсэн баланс гарсан байна. 10 дугаар сарын 8-ны байдлаар 55.9 мянган гаг англин хадаж нийтдээ 148 мянган гагаас 192.4 мянган тонн үр тариа үнээс 187.1 мянган тонн Улаанбуудай 12.9 мянган гагаас 158.6 мянган тонн Төмөс 6.1 мянган гагаас 68.4 мянган тонн Өхөнсийн ногоо тус хураан авснаар үр тарианы хураалт 42.3%, Өхөнсийн ногооны хураалт 75.9%, Төмсний хураалт 86.6% явцтай байна. Хөдөө аж ахуйн салбарын 2019-с 2020 оны үйлчлэлт хаврчлалын бэлтгэл хангах зарим арга хэмжээний тухай засгийн газрын 285 дугаар тогтоолыг 7 дугаар сарын 3-ны өдөр гаргуулсан. Тогтоолд өвөл хаврын улирлын бэлчээрийн даацад тохируулна, малын тоог бууруулах, малын чанар, сүргийн бүтцийн зохистой харьцаанд тулгуурлан малыг эдийн засгийн эргэлтэнд оруулах нөөц махаа бэлтгэлийн ажлыг зохион байгуулахыг Хүнс хөдөө аж ахуйн сайдад даалгасан тогтоолыг хэрэгжүүлэх зорилгоор Хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн сайдын 2019 оны 8 дугаар сарын 28-ны өдрийн А275 дугаар тушаалаар ажлын 4 хэсэг байгуулж гүйцэтгэх ажлын төлөвлөгөө батлан хэрэгжүүлж эхлээд байна. Яамны ажлын хэсэг өчигдрийн байдлаар зүүн гантай гандуу байсны өмнөгов, дундгов, доронгов, Уварханга, Баянгор, Говьалтай ховд, Баян Үлгэн аймагуудад томилолтоор ажиллаж Хүнс хөдөө аж ахуйн салбарын 2019-с 2020 оны үйлчлэлийн бэлтгэл хангах
засгийн газрын 285 дугаар тогтоолын хэрэгжилтэд танилцаад байна. Өнөөдрийн байдлаар 21 аймагт хадлан бэлтгэлийн ажил 60-аас дээш хувьтай явж байна. Тухайлбал Баян Улгийн аймаг хадлан тэжээлээ бүрэн, Ховд аймаг 98.7 хувьтай, Аранга аймаг 89 хувьтай, Хинтээ 87.7 хувьтай, Хөвсгөл 85.6 хувьтай, үйлчлэлийн бэлтгэл ажлаа бүхэлд нь сайтар хангаж байгаа аймагуудыг дурдвал Баян Улгийн 95%, Хөвсгөл 90%, Ховд 80%, Дархан 80% байна. Бусад аймгийн хувьд 50-аас 70% бэлтгэлээ хангаж байна. Ихэнх аймгийн үйлчлэлийн бэлтгэл хангуулах ажлын хэсэг сум орон нутагт ажиллаж байна. Манай улсын хэмжээнд 2019 оны 8 дугаар сарын сүүлийн байдлаар тэмээ 541.5 мянга, адуу 4.5, өвхөр 5.4, хонь 39.6, ямаа 34.5, нийт 84.2 сая мал бэлчээрлэж байна. Аймаг орон нутгаас ирүүлсэн тоон мэдээг нэгтгэн дүн шинжилгээ хийж үзэхэд бэлчээрт байгаа 84.2 сая толгой малаас 16.5 саяг нь хэрэгцээлж 67.7 сая толгой мал өвлжих төлөвтэй байна. Эрүүл мэндийн сайдын А451-р тушаалын дагуу дархлаажуулалтын 10 хоногийг томгоос сэргэл еврандор энэ сарын 4-өөс 17-ны өдрүүдэд улс орон даяар зохион байгуулж байна. Дархлаажуулалтын 10 хоногийн хүрээнд улирлын томоогийн эсрэг вакцинаар нийслэлийн хэмжээнд зорилттой бүлгийн нэн ялангуяа цэцэрлэгийн насны хүүхдүүдэд төлхөө хамруулахар төлөвлөж байгаа юм. Тухайлбал нийслэлийн харьяа 233 цэцэрлэг, Улаанбаатар төмөр замын харьяа 10 цэцэрлэгийн нийт 87130 хүүхэд, асрамжийн 6 төвийн 6150 хүүхдийг улирлын томоогийн эсрэг дархлаажуулалтанд төлөвлөргүй хамруулна. Түүнчлэн улирлын томоогийн эсрэг вакцины эхний ээлжийн дархлаажуулалтаар эрсдэлтэй бүлгийн нийт 4600 хүн ам жирэмсэн эмэгтэйчүүд, 65-аас дээш насных нь архаг сүр өвчтөө эрүүл мэндийн 6010 ажилтныг давхар судлалын заалтаар нь дархлаажуулах юм. Улирлын томоогийн дархлаажуулалтыг дүүргийн эрүүл мэндийн төв болон өрхийн эрүүл мэндийн төв нийслэлийн цэцэрлэгүүдэд хийн мөн улирлын томоогийн эсрэг вакцин хийлгэх хүсэлтэй иргэдийн хувьд халдвар төвчин судлалын үндэсний төв сайн дурын дархлаажуулалтын кабинетэд өдөрбөр 8:30-аас 14 цаг 30 цагийн хооронд очиж хийлгэх боломжтой бөгөөд нэг хүн тун 15 сая төгрөгийн үнэтэй юм байна. Вакцин хийлгэсний дараа хэсэг газар улайх, хавдах, өвдөх болон халуурах, чичээр дэс хөрөх, толгой өвдөх, ядарч сүлдэх, бойлж зэрэг хариу илэрч болно, харин ховор болно, маш ховор тохиолдох, өрүүл хөндрөл илэрсэн тохиолдолд эмчит хандахыг зөвлөж байна. Галийн байгууллагын мэдээгээр энэ оны 9 дугаар сарын экспортын гүйцэтгэлээр 13.5 мянган тонн адуу нэмэх, ямаа нэмэх, 855 тонн дайвар бүтээгдэхүүн, дулааны аргаар боловсруулсан махан бүтээгдэхүүн 11.8 мянган тонн, нийт 27.2 мянган тонн махан экспортлсон байна. Мөн дулааны аргаар боловсруулсан махны экспорт 11.8 мянган тонн хүрсэн. Цаашид нэмэгдэх хандлагатай байгааг хөөсгөл аж ахуй хөнгөн үйлдвэрийн яамнаас мэдээлж байна. Дулааны аргаар боловсруулсан өвхөр хонь ямааны эзлэх хувийг нь авч үзвэл 2018 онд 34% буюу 10 мянган тонн, 2019 онд 51 буюу 5957.6 тонн өхрийн мах, 5800 тонн хонь ямаа нэмэх байна. Дулааны аргаар боловсруулсан махны экспорт нэмэгдэж экспортод чиглэсэн махны нөөц бэлтгэхтэй холбоотой төв суурин газарт нийлүүлэлтийн хомсдол үнийн хэрвэлзэл үүсгэр байгаа. Үүнээс үрдчлэн сэргийлэхийн тулд дулааны аргаар боловсруулсан өвхөр хонь ямааны махан бүтээгдэхүүнийг экспортлох үеийн хорой цээр мал эмнэлэг ариун цэврийн нөхцөл шаардлагын тухай протоколыг мөрдүүлэн ингийн тулд мэргэжлийн хэлтийн ерөнхий газар, мал эмнэлгийн ерөнхий газрын эмнэлгийн хэлтийн улсын ахлах байцаагч нар экспортын эрхтэй үйлдвэрүүдэд хяналт шалгалт хийж биелэлтийг нь ханган ажиллах юм байна. Засгийн газрын ээлжид хуралдааны өчигдөр 8 цагт эхлэж 14 асуудал хэлэлцлээ. Хуралдаанаар терроризмтэй тэмцэх салбарт хамтран ажиллах тухай Монгол бүгд найрамдах Казахстан улсын засгийн газрын хэлэлцээрийн төсөл Монгол Австрийн засгийн газар хоорондын комиссийн хуралдааны тухай ашигын төлөө бус хуулийн этгээдийн тухай хуулийн төслийг хэлэлцэн мөн иргэний болон эргэн хэргийн талаар эргэцүүн төсөл харилцан үзүүлэх тухай Монгол бүгд найрамдах Казахстан улсын 1993 оны 10 дугаар сарын 22-ны гэрээнд өөрчлөлт оруулах тухай протоколын төсөл төрөөс шинжлэх ухааны технологийн талаар баримтлах болгын хэрэгжилтийг эрчимжүүлэх зарим арга хэмжээний тухай түгээмэл тархастай ашигт малтмал хайх ашиглах талбай нь солилцол батлах эрх олгох талаар хэлэлцгээр төлөвлөсөн юм. Түнчлэн хэлэлцэх асуудлын жагсаалтанд эрчим хүчний яамны үйл ажиллагааны стратеги бүтцийн өөрсдийн хөтөлбөрийг шинжилэн батлах тухай мал аж ахуйн шинжилгээ ухааны үйлдвэрлэл технологийн үндэсний парк төслийн талаар засгийн газрын хэрэглэх газрын даргын гадаад томилтын дүн Монгол Экспо 3-ын дүн багтаж байгаа юм а.
Дараагийн мэдээ. Манай аймагт согтуугаар тээврийн хэрэгсэл жолоодох хурд хэтрүүлэх, техникийн бүрэн бүтэн байдал хангаагүй тээврийн хэрэгсээр хөдөлгөөнд оролцох зэрэг зөрчил сүүлийн үед ихээр бүртгэгдэх болсон байна. 10 дугаар сар гарснаар согтуугаар тээврийн хэрэгсэл жолоодсон 18 зөрчил бүртгэгдэн аймгийн цагдаагийн газрын замын цагдаагийн тасагт шалгагдаж байна. Аймгийн цагдаагийн газарт согтуугаар тээврийн хэрэгсэл жолоодох бүрэн бүс тээврийн хэрэгсэлтэй хөдөлгөөнд оролцох, ачаа болон хүн тээвэрлэх нормыг хэтрүүлсэн зөрчил ихээр бүртгэгдсэн байна. Тухайлбал 10 дугаар сар гарснаар согтууруулахундаа хэрэгэлсэн үедээ тээврийн хэрэгсэл жолоодсон 18 зөрчил бүртгэгдэн шалгагдаж байна. Өнгөрсөн 7 өнөөдрөөс ослын шинжтэй 2 дуудлага, хүний амнаас хохирсон зам тээврийн 1 осол хэрэг бүртгэгдсэн байна. За, иргэд жолооч нарт өнөөдрийн амрыг ирээ. За, тээврийн цагдаагийн албанаас маань бол Монгол Улсын хэмжээнд дураараа бишээ дүрмээрээ гэдэг зам тээврийн ослогоос урьдчилан сэргийлэх чиглэлээр нөлөөллийн урьдчилан сэргийлэх арга хэмжээг авч хэрэгжүүлж байна. За, арга хэмжээний хүрээнд бол нас замын цагдаагийн тасаг маань бас хэрэгжүүлэх ажлын салбар төлөвлөгөө гаргаад улсын модон орон нутгийн чанартай авто замууд бол зам тээврийн ослогоос урьдчилан сэргийлэх үндсэн чиглэлээр гинэл шалгалтыг явуулж байна. За, одоо 10 сар гараад эхний 7 хоногийн байдлаар бас энэ согтууруулах хундаа зөвлөх хэрэгсэл үедээ тээврийн хэрэгсэл жолоодсон 8 зөрчлөлтөд шалгагдсан байгаа. За, энэ зөрчлөлт дотроо иргэдэд одоо багш нарын баяр болж байгаа тоологдвол бас нийтийг амарсан арга хэмжээний тоологдвол энэ зөрчлүүд маань нэлээд нэмэгдлээ. За, тэрэн дундаа бас төрийн албан багш нар бас энэ зөрчлөлийг бас гаргаж байгаад бас анхаарах хэрэгтэй гэж хэлмээр байна. За, мөн бас зам тээврийн ослын зөрчлийн шинжтэй дуудлага мэдээлэл бол 2 өртөгдсөн байгаа. За, мөн одоо согтууруулахын занжил хэрэгсэлд тээврийн хэрэгсэл зам тээврийн ослогоос нэг хүний бас амнаас хөрсөн харамсалтай хэрэг бас бүртгэгдээд шалгаж байгаа. Энэ нөхцөл байдлыг бий болсон байгаа. За, жолооч нартай бас цаашд бас анхааруулж хэлэхэд бас замын хөдөлгөөнд оролцохдоо замын хөдөлгөөний дүр нь зөрчлийн тухай хууль тогтоомжоор баримтлах хөдөлгөөнд оролцохыг анхааруулж хэлмээр байна. Сүүлийн үед малчид малаа автозам дагуу хариулах тохиолдол ихээр гарах болсон. Аймгийн цагдаагийн газраас малчдыг засмал замаас 150 м-ээс дотгош зайд малаа хариулахгүй байхыг анхаарууллаа. Мөн замын хөдөлгөөний болон зөрчлийн тухай хуульд 10 нас хүртэлх хүүхдийг харгалзах хөнгүүгээр нь замын хөдөлгөөнд оролцохыг хориглосон байдаг. Хэрвээ 10 хүртэлх насны хүүхэд замын хөдөлгөөнд ганцаараа оролцсон, замын хөдөлгөөний зөрчилд холбогдсон тохиолдолд тухайн хүүхдийн эцэг эхийг 100 сая төгрөгөөр торгох хуулийн хариуцлага хүлээл гэх юм байна. За, мөн бас иргэд малчтаа гаргахад улсын чанартай автозамын дагуу 150 м-ээс дотгош хариулахгүй мал байхыг хориглосон байдаг малчт. Тиймээс бас энэ улсын чанартай автозам дээр бол бас хариулахгүй мал байрлуулсаас тээврийн хэрэгсэлд мөргүүлэх, шүргүүлэх зэрэг бас хохирол, эд материалын хохирол бол иргэд бас учирч байна. Энэ дээр бас малчид бас анхаарах хэрэгтэй. За, мөн бас зөрчлийн хууль замын хөдөлгөөний аюулгүй байдлын тухай хуулиараа 10 хүртэлх насны хүүхдийг замын хөдөлгөөнд харгалзах хөнгөөр оролцуулахыг хориглосон байдаг. Хэрвээ тухайн хүүхэд маань ямар нэгэн байдлаар замын хөдөлгөөнд оролцож зам тээврийн зөрчилд холбогдсон. Хэрвээ мөн хөдөлгөөнд оролцож байгаас замын цагдаагийн албаагчдын кинэлтэнд орсон тохиолдолд тухайн эцэг эхчд бол зөрчлийн хуулиараа 100 сая төгрөгөөр торгогддог болохыг бас эцэг эхчүүд маань анхаарах хэрэгтэй гэдгийг бас анхааруулж хэлмээр байна. За, нийтлэгдээ гарч байгаа зөрчил маань гэвэл жолооч нар байна. Замын хөдөлгөөнд оролцохдоо тээврийн хэрэгслийнхээ техникийн бүрэн бүтэн байдлыг хангаж хөдөлгөөнд оролцохгүй байна. Хамгаалах үсээ хэрэглэхгүй байна. Хүн ба ачаа тээвэрлэх журмын стандарт шаардлагыг хангахгүй хөдөлгөөнд оролцож байна гэдгийг бас анхааруулж хэлье. Замын хөдөлгөөний тухай хуулинд тээврийн хэрэгслийн жолоочийг сургууль орчмын бүсэд 20 км хурдтай, хороолол дотор 20 км, суурин газарт 60 км, сууринаас гадна 80 км хурдтай явахыг заасан байдаг. Жолооч нар замын хөдөлгөөний хуулиа биелүүлж хөдөлгөөнд оролцох нь чухал юм а. За, хурд хэтрүүлэх зөрчил бол манай сургуулийн орчмын бүсд бол 20 км цаг, хорооллын дотор бол 20 км. За, суурин газрын дотор цамд 60 км, сууринаас гадна цамд 80 км цаг байдаг. За, энэ дээр бол манай замын цагдаагийн тээврийн цагдаагийн албанаас олгосон хурд хэмжигчийг бол тодорхой цагууд бол бэвсчилсэн байдлаар кинэлт шалгалтаа тээврийн хэрэгслэх хурдан дээр бол холбогдох хууль тогтоомжийн дагуу хариуцлага тооцоод ажиллаж байгаа гэдгийг бас анхааруулж хэлье. Одоо аймгийн төв гудамжууд бол кинэлт шалгалтыг бол камерын кинэлт харуул давхар кинэлт тавьж байгаа. За, ерөнхийдөө бол согтуугаар тээврийн хэрэгсэл жолоодох зөрчлүүд маань ерөнхийдөө бол улаан умын гадна тойргоор буюу одоо бол нэлээдгүй зөрчлүүд бүртгэж байгаа учраас гадна тал руугаа чиглэсэн бас кинэлт шалгалтуудыг хийж байгаа. Мөн бас иргэдийн амралтын өдөр буюу бас тодорхой хөдөлгөөний ачаалтаа бас найр хөрөмтэй өдрүүд бол нэгдсэн кинэлт шалгалтыг бол оройн цагаар бол утгасан цагаар хийж одоо жолооч нарыг замын хөдөлгөөнд оролцож байгаа зөрчил дээр нь за зөрүүлтийн тандагч багжаар жолооч болгоныг зогсоож шалгаж байгаа.
Амьд гарсан зам тээврийн зөрчил нь бүрэн бүтэн байдлаар хангаагүй тээврийн хэрэгсэлтэй хөдөлгөөнд оролцох, согтуугаар тээврийн хэрэгсэл жолоодох, хүн ба ачаа тээвэрлэлт норм стандартыг хэтрүүлэх зөрчил их гарч байгаа бөгөөд аймгийн цагдаагийн газрын замын цагдаагийн тасгийн хамт олон тээврийн цагдаагийн албанаас хэрэгжүүлж буй дураараа биш дөрмээр айны хүрээнд хяналт шалгалт хийж ажиллаж байна. Эх 7 хоногоос улсын чанартай авто замуудын дагуу байрлаж байгаа сумуудад хяналт шалгалтыг зохион байгуулах юм байна. Зөрчлийн тухай хуулинд согтуугаар тээврийн хэрэгсэл жолоодсон тохиолдолд 1 жилээр жолооны эрхийг асаж 400 сая төгрөгөөр торгох хуулийн хариуцлагыг хүлээлгэхээр заасан байдаг. Мөн эрхийн үнэмлэхгүй жолоо барьсан тохиолдолд 7-оос 30 хоногийн баримтчилгаа авч албадан сургалтанд хамруулах тухай заасан байдаг. Иймээс жолооч нар замын хөдөлгөөний дүрмээр баримталж замын хөдөлгөөнтэй соёлтой оролцох нь чухал юм а. Дараагийн мэдээ. Азийн хөгжлийн банк Монгол Улсын засгийн газар барилга бот байгуулалтын яамтай хамтран аймаг сумын төвийн бүсчилсэн хөгжлийн хөрөнгө оруулалтын хөтөлбөр техник тусалцааны төслийг 10 жилийн хугацаанд үе шатаагаар хэрэгжүүлэхээр болж төслийн хүрээнд хийгдэх ажил явц судалгааны үр дүн төслийн нөлөөллийн талаар танилцуулга мэдээлэл өгч хэлэлцүүлэг зохион байгууллаа. Азийн хөгжлийн банк Монгол Улсын засгийн газар барилга бот байгуулалтын яамтай хамтран аймаг сумын төвийн бүсчилсэн хөгжлийн хөрөнгө оруулалтын хөтөлбөр техник тусалцааны төслийг 10 жилийн хугацаанд үе шаттайгаар хэрэгжүүлэхээр болж Өвс Баян-Улгийн ховд Дорнод аймаг төслийн эхний үе шатыг хэрэгжүүлж эхэлсэн юм. Төслийн баг Өвс аймагт ажиллаж аймгийн удирдлагууд болон Улаангом сум, Өмнөгов сумын иргэд олон нийтэд төслийн хүрээнд хийгдэх ажил, явц судалгааны үр дүн төслийн нөлөөллийн талаар танилцуулга мэдээлэл өгч хэлэлцүүлэг зохион байгууллаа. Төслийн хүрээнд хот байгуулалт, төлөвлөлт, хөдөөгийн болон бизнесийн хөгжлийн талаар судлах, орон нутгийн салбар бүрт тулгамдж буй асуудлыг тодорхойлох, цаашид хийж хэрэгжүүлэх шаардлагатай ажлуудыг эренбэлэх зорилго бүхий судалгааны ажлуудыг үе шаттайгаар явуулсан бөгөөд орон нутгийн хүн амын болон бэлчээрийн усан хангамжийг сайжруулах, газар тариалангийн үйлдвэрлэлийг эрчимжүүлэн хөгжүүлэх, өрт тариа төмөс голлох нэрийн хүнсний ногооны хэрэгцээг дотооддоо хангах зорилгоор сумдын услалтын системийг сэргээн засварлах, өргөдгөх сумдын халаалт дулааны шугам сүлжээний асуудлыг шийдвэрлэж, төвлөрсөн дулааны станцад холбох зэрэг чухал ач холбогдол ажлууд төслийн хүрээнд хийгдэх боломжтойг төслийн мэргэжилтэн онцоллоо. За аймаг сумын төвийн бүсчилсэн хөгжлийн хөрөнгө оруулалтын хөтөлбөр гэдэг энэ том маш том хөрөнгө оруулалттай төсөл Увс аймаг дээр мөн түүнчлэн ховд Баян-Улгийгээд баруун 3 Аслагдсан аймаг дээр хэрэгжихээр явж байна. Тэр энэ төсөл маань өөрөө 10 жилийн хугацаатай 3 жилийн 3 үе шаттайгаар хэрэгжих ийм төсөл байгаа. Төсөл маань хот байгуулалтын чиглэл тэр дотроо аймагуудын үндсэн дэд үтц магистрал шугамын асуудлууд тэр дулаан хангамж, ус хангамж гэх мэт ийм томоохон дэд үтцийн бүтээн байгуулалтын чиглэлээр мөн гэр хорооллыг хөгжүүлэх ажлаар бол аймгийн төвд, сумын төвд дээр бол ажиллах юм аа. Дараагийн нэг чухал асуудал бол хөдөөгийн хөгжлийн асуудал байгаа. Хөдөө аж ахуйн хөгжил тэр дундаа малын гаралтай түүхийд бүтээгдэхүүнийг боловсруулах, үн цэнд оруулах, малчин өрхүүдийн амжиргааг дэвшлүүлэх гээд хот хөдөөгийн уялдааг хангасан ийм чухал том төсөл юм аа. За төслийн хувьд бол эхний ээлжинд Улаангом хот, аймгийн төв, сум дундын төвгээд газар зүүн байршил, хүн амын тоо, малын тоо гэд энд хүчин зүйлүүдийг харгалзан үзээд Өмнөгов сум бол эхний ээлжид сонгогдсон байгаа. Төслийн эхний шатанд. Дараагийн шатанд бол мөн газар зүүн байршил, хүн амын тоо гэд бусад эдийн засаг, нийгмийн хүчин зүйлсийг тодорхойлоод өөр бас нэг сумд орж төсөлд бол орохоор байгаа. Бусад сумдын хувьд бол төрөний хэлсэн малчид бэлчээр ашиглагчдын хэсэг, хөдөө аж ахуйн хоршоо тэдгээр маань малын анхан шатны боловсруулалт хийх, малын гаралтай түүхийд авир бүтээгдэхүүнийг чанар стандартын шаардлагад хангасан байдлаар боловсруулах гэдэг ийм ажлууд байгаа. Түүнд нь бол төслөөс дэмжлэг үзүүлж малчин өрхүүдийг амжиргааг дэвшлүүлэх, цаашлаад ер нь энэ Монголын малын гаралтай түүхийдийг үнэт хүргэх, экспортын томоохон бүтээгдэхүүн салбар болгох ийм ажлуудын суурийг бол энэ төслөөр тавиад явахаар байгаа. Төсөл бол эхний ээлжинд бол том хөтөлбөр байгаа энэ маань эхний ээлжинд 700 сая долларын хөрөнгө оруулалт яригдчихэж байгаа. Тэгэхээр энэ зөвхөн энэ түрүүн хэлсэн баруун 3 аймаг биш,
баруун 3 аймагт орнод аймаг байгаа. Дараагийн шатанд бол орно. Дээр нь нэмэгдээд бусад аймагуд бол орохоор 10 жилийн хугацааны ийм том хөрөнгө оруулалтууд бол зүйл байгаа. Төслийг эхний ээлжинд газар зүйн байршил, хүн амын тоо зэрэг хүчин зүйлийг харгалзан үзэн өмнөгөв суманд төслийг хэрэгжүүлэхээр болсон байна. Тус төсөл 2020 оноос эхлэн 10 жилийн хугацаатаа хэрэгжих бөгөөд төслөөр малчин өрхийн амжиргааг нь дээшлүүлэх, малын гаралтай түүхийн эдийг өнд хөргөж, экспортын бүтээгдэхүүний салбарыг орон нутагт бий болгох зорилготой хэрэгжих юм байна.